ажлын ОКА байна. За өнөөдөр манай агентлогийн ээлжид креатив ворк буюу бүтээлч өдөр маань явж байна. За өнөөдөр модель ОКА болон модель бүрт гэсэн бүрэлдэхүүнтэйгээр энэ хүү креатив ворк-ийг хийж байна. За өнөөдрийн бүтээлч өдөр дээр бол хоёр лүктэй байгаа. За эхний лүк нь бол хар цагаан буюу одоо тухайн моделийн характер болон одоо ерөнхий натурал төрхийг нь гаргаж байгаа. За лүк хоёр нь бол модельуд өөрсдөө өөрсдийнхөө дүр төрхийг гаргасан ийм хоёр зураг авалт явагдаж байгаа юм аа. Ни одоо өөрөө одоо өөрөөхөө дүрийг төрхийг гаргасан одоо стил имижний за цагаан өнгөтэй парик энэ париктэйгээ хослуулад нүрээ одоо ийм шигтгэтэй болгосон. Ерөнхийн нүур бодолт нь бол яг үсттэйгээ зогцсон ийм имиж байгаа. За жишээлх юм бол энэ зурган дээр бол илүү тийм шидэмгий хурц за өөрийнхөө тухайн бигээс бүршил өөр өнцгөр өөрийгөө харуулж байгаа. За жишээлх юм бол энэ одоо дүр төрхөн дээр ямар зураг авалт явагдах вэ гэхээр за жишээлх юм бол эсвэл одоо ингэдэг ч юм уу те иймэрхүү зураг авалтуудыг явуулна. Өнөөдрийн энэ хөө креатив ворк-ийн одоо баг бүрдүүлэлт бол юу модлын ОКА болон бүрт за мейкап артист Наму мөн Цома за хэйр стайлист Туул болон Намуна за зурагч Сүхэй гэсэн одоо бүрэлдэхүүнтэй одоо ийм big family хамтарч ажиллаа. Сайн уу? Руби Сланы мейкап артист Наму байна. За өнөөдөр юм модель эжэнсигийн бүтээлч ажил дээр нүр бодолт хийх гээд ирсэн байна. Эхний лук нь болохоор натурал бодолт байгаа. Модель бүрт болно. Модель ока дээр хийсэн байгаа. За натурал бодолтыг нь аль алах моделийнх нь өөрийнх нь ясных нь бүтцийг нь тодруулаад зөвхөн гэрэл зүдэр тавих маягаар нүдэн дээр нь ч гэсэн тод өнгө ашиглахгүйгээр өөрийнх нь нүднийх нь хэлбэрийг нь л тодруулаад натурал бодол хийсэн байгаа. За лук хоёр нь болохоор арт бодол байгаа. Модель ОКА-гийн хувьд болохоор цагаан парик зүүн, нүүрнийх нь бодолт нь ерөнхийдөө суур нь болохоор тийм глоси, харин нүүрэн дээр нь тийм хоол хол заатай тийм замраагүй шитгэ наагдсан байгаа. Цагаан шитгэ болон өсний өнгө хоёр нь хоорондоо нэлийн цогцох болов гэж бодож байна. За модель бүрдийн хувьд болохоор хамгийн онцлог деталь нь болохоор нүүрэн дээр нь цагаан саатай тийм лайн явах юм. Өсний тасалт нь болохоор нүрэн дээрээ хайлт ингээ орж ирсэн. Үс болон тэр цагаан лайн хоёр нь хоорондоо холбогдсон маягийн тийм жоохон сонин садан артистлаг тийм бодол хийхээр төлөвлөсөн байна. Дливгийн салааны үс чинь туулаа. Өнөөдөр юм мэдээл агентлаг дээр ирчихсэн. Бүтээлч ажил хамтраад хийж байна. За ерөнхийдөө бол хоёр зураг авалт хийсэхтэй байла. Эхний хэсэг нь болохоор нэг тийм илүү дотоо нэг тийм хүнд засалт бол хийсэнгүү. Ерөнхийдөө жоохон хаан энгийн дөө тийм нэг син хүнхэн хэлбэр оруулаад нэг бүтгэн харагдуулах зорилготойгоор тасалт хийсэн байгаа. За хоёр дахь зураг авалтын дээр болохоор ерөнхийдөө илүү нэг тийм энгийн байдлаас илүү тийм айлгүй жоох алцгар дуу үс тасалтууд орж ирсэн байгаа. ОКА-гийн үсэн дээр болохоор ерөнхийдөө зүгээр таа өнгийн парик зүйчсэн бодолтондаа тохируулаад бүрдийн үсэн дээр болохоор сүүлийн үед ерөнхийдөө инстаграмын сторийн дээр гарч ирж байгаа үс тасалтууд тэрнээ санаа авч ирсэн гэсэн үг. Үсэнд нь шигтгэ оруулж ирээд тэр нь нүр луга уусгаж орж ирэх маягтайгаар харагдана. Бас ингэж харахад нэлээ айлгүй юм шиг хэрнэ. Нөгөө талаас нь харахаар юм энгийн юм шиг тиймэрхүү одоо нэг үс засалтыг би болохыг хичээсэн байгаа. Энэ модель агентлагтайгаа хамгийн анх удаа хамтарч ажиллаж байна. Үсэн дээр нь ерөөхдөө ажиллаа. За тэгээд хамгийн анхны удаа ихэд амжилттай гоё зураг авалтууд болсон байх гэж найдаж байна. Та бүхэн сонирхож үзээрэй.
хийх үүртэй. Өнөөдөр бид нэр бүтээлч ажил зохион байгуулсан байгаа. Тэгээ өглөө 11-ийн цагаас хойлоод мейкап бүсээ янзлуулж эхэлсэн. Одоо 9:40, 9 цаг болж байна. Тэгээ дуусах шатндаа амжилттай явж байна. За өнөөдрийн миний ахуйсан зургууд гэх юм бол эхний лүг хар цагаан буюу моделийн байгалийн гоо зүг натурал зургийг ахуулсан. Тэрэн дээр моделийн өөрийн нүүрний хувирлуудыг гаргаж ахуулсан зургууд гарсан байгаа. Дараагийн лүг дээр болохоор илүү одоо загварлаг байхыг хичээсэн. Тэгээд миний лүг гэх юм бол бүсний засалтын сүүлийн үед одоо Instagram дээр яваад байгаа бүс засалтыг иш татаж өрнө гэдэг дуурайж хийсэн. Тэгээд нүүрний бодлого юм бол шигтгээ оруулж өгөөд ийм нүдээ хурц тод байлгах гэж хичээсэн байгаа. Тэгээд ямар ч сайн амжилттай манай бүтээлч ажил маань өсөж байна.